Нөхөр маань ингээ юм оролдоод ирэхээр бас дэмжих санаатай. Дэмжих санаатай ингээд ганц хоёр зургийг тавиад ингээд ямар ч нэгийг борлуулаа өгчүүл энэ хүн чинь бас ингээд урамших байх гэж удаад ингээ явсан чинь ер нь бол нөхрөө бизнес дэмжээ явсан чинь өөрөө орцоо одоо тэгээ ингээ гарчдахгүй. Намайг одоо Буян хотын их мандах гэдэг Монгол Улсын боловсролын их сургуулийг компьютер англи хэлний багш мэргэжилтэй. Би одоо нөгөө номон дунд сургуульд сонгон найрхан дүүргийн номон дунд сургуульд компьютер англи хэлний багш гэдэг. Тий. Сүүлийн үед бас арьсан цүнхний үйлдвэрлэлд одоо ороод тэгээд энэ үйлдвэрлэлээ бас хөгжүүлэх гээд чигээд ингээд явж байна. Их мандах маань одоо өрхийн үйлдвэрлэл явуулахын тулд одоо өөрсдийнхөө амьдарч байгаа нэг өрөө байраа дундуур нь хуваагаад одоо энэ бол ингээд ажлын талбар одоо ийшээгээ ороод бол амардсан байна. Манай нөхөр Отхон Баяр одоо гол ажлыг нугалж байгаа хүн маань энэ одоо тэгээд ойдл дээр их хөвчлэн сууж байгаа. Би одоо ингээд өнгөрсөн 2020 оны 2 сараас эхлээл одоо энэ цүнхийг ингэж хийж эхэлж байгаа. Тэгээд анх гараар ингэж өөрөө ойж байгаа YouTube дээрээс бичлэг үзээл тэгэл манай нэг доош төмөргөө найз маань ингээд арьс ширээр бас юм хийдэг. Тэгээ найзаасаа бас зөвлөгөө аваад найз маань энэ чиглэл рүү бас ингээд юм хийвэл зүгээр байна гэдэг ингээд би эхэлсэн байгаамаа. Таан төхөөрөмжөд одоо хамгийн анх ямар санхүүжил дээр авч ирсэн? Одоо манай хатмаа буян тогтсон хүмүүс анх миний энэ машиныг авч өгөөд тэгээд ингээд анх машинаар ойж эхэлж ирсэн. Одоо хөрөнгө оруулагч шаардлагатай. Тэгээд хөрөнгө оруулагч болж ирсэн. Зөв. За энэ манай дүү байгаа. Одоо манай нөхрийн дүү байхгүй юу? Бас ингээ барилддаг ах их хоёртой ирээд туслаад удааг байгаа тий. Эсгүрээ хийгээд ганц нэг цүнх эсгэж одоо сурж ин да одооноос сурж эхэлж. Тийм энэ арын албан нэг сайн байна тий. Бараг хөргөлтийн гол ажлыг хийд юм байна шүү дээ. Тэгээд эсгэлтэй хийн. Тэгээ борлуулсан дээр ч гэсэн ганц нэг. Бүх барилдаг гэсэн үү тий? Төв аймаг алтан болгох шүү дээ. Төв аймаг алтан. Ямар сонтой? Аймгийн ачаа. Аймгийн ачаа үндэсний үйлдвэрлэл эхлээд сайхан дэх шүү дээ. Тий. Жилет цагаараа ах ихтэй тослоо тий. Айл ахтайгаа цуг бэлтгэлээ ихтэй хийчихэл тэгээд хийчихдэг. За сайхан аварж гин үү? Сайхан аварж. За ямар баялаг бүтээж гин? Яаж тусалж гин? Одоо цүнхэл хийж байгаа юм. Манай энэ хоёр хүүхд чинь цүнхөөс аюулын хийгээ сурчих байгаа юм байна. Тэгээ би бол нэг жижиг сажиг юм байна. Тусалтай. Нас өдөр хэд үрж гин? Би одоо 80 хүрч. 80 үрж гин аа? За хүүхдүүддээ туслаад. Тий. Бараг л нөгөө handmade-ээс эхэлсэн шүү дээ. Ингээд төлсүүдээс эхлээл ингээ ганц нэг бүтээгдэхүүнүүд яваал ерөөсө бараг л эхний бүтээгдэхүүн дээр л хүмүүс амжилт төсөөл дэмжигээл эхэлсэн. Тэр чинь ингээ худалдаа авалт байхаар бид нэр ингээл тоног төхөөрөмжүүдээ багаар одоо нэмсээр гаал одоо арт түмэн маань л бид нэр ингээ дэмжиж бас өдид танд хүргээд одоо ингээ хүмүүс тодорхой хэмжээний хүмүүс танигдуулсан болов гэж бодож байна. Бусад гадаадын брэндүүдтэй харьцуулсан ч юм уу хүмүүс бол айгүй хямдхан гоё байна гэж ингээд хэлдэг л дээ. Тэр нэг сошиал медиа хийх сурчлагыг яаж хэн олсон? Өөрөө юу нөхөрч нөө? Тий, би ер нь өмнө нь бол нөгөө юу идэг байсан бахаа. Програмчлалын C-хэлний сургалт гэдэг нэг одоо багш сурагчдад явдаг байсан. Тэрийгээ ингээд сошиалаар ингээд маркетинг хийж үтсэн, буст хийгээд. Тэгсэн чинь ингээд хандлт нь айгүй өөр байдаг юм байна. Яг ингээд нөгөө сонирхсан эрхлэгчдэд хүрдэг юм байна гэдгийг бол олоо мэдсэн байхгүй юу. Тэгээд нөхөр маань ингээ юм оролдоод ирэхээр бас дэмжих санаатай. Дэмжих санаатай ингээд ганц хоёр зургийг тавиад ингээд ямар ч нэгийг борлуулаа өгчүүл энэ хүн чинь бас ингээд урамших байх гэж удаад ингээ явсан чинь ер нь бол нөхрөө бизнес дэмжээ явсан чинь өөрөө орцоо одоо тэгээ ингээ гарчдахгүй. Ч юм уу энгийн улсууд тийм ээ фитнес дүүрэхэд зориулттай тэгээ зай багтаамжтай аялал маялал ч гэсэн гадагшаа тутагшаа явж байгаа улсууд бас авдгийг. Дотроо яг юм халаас маллаастай ингээл. Энэ одоо August брэнд гэж
захиалгын дагуу ганцхан хийгддэг байна. Тий одоо бараг нэг л хийгээл тэгэл гарчдаг юм доо. Арьс шир эдрээ хаанаас авч байна? 9 зүйлгээд Итали металлаас арьс оруулж ирдэг тийм компани байдгийг. Тэгээ урдаас ч гэсэн арьс оруулна. Монголоос ч гэсэн арьс шир боловсруулсан юм аа. Яадаг. Тэгэл хүмүүсийнхаа сонирхлоор хүмүүс ч бас Монгол арьсаар хийлгийг гэх юм бол Монгол арьсаар нь хийгээл тийм ээ. Гадаадын бас гайгүй чанартай өөр газруудаар хийлгийг үйл тэгэл бас хийгээл ингээл явт тийм аа. Аав ээжийнхээ ажил туслалж Юугаа тасалтай? юм наа тэгээд л өрн тослно. Тийм. Хэний бодож байгаа ийм ажил хийгээд Жийл болж байгаа. ойлгоны жил болж байна уу? Ер нь одоо хэдэн цаг ажиллах вэ одоо ингээд 30-30 минут. 30 минут аа. Тий, тэгэл дуудагдаад л тэгэл. Ер нь энэ сонирхолтой гоё ажил уу? Гоё ажил. Одоо чиний үеийн хүүхдүүд чинь компьютер тоглоо, зурт үзээл байгаа шүү дээ. Чи бас компьютер тоглоо, зурт үзье гэж боддгоо уу? Бодно шүү дээ. Ер нь бол бид нар одоо түүхий идеал болох чанартай сайн түүхийд авч хэрэглэхийг хичээж байна. Нэгдүгээр, хоёрдугаарт одоо ингээд ойдол бүх юмаа ингээд сайжруулах, ийм тол тоног төхөөрөмжүүдэд сайжруулах одоо хэрэгцээтэй байна. Аль болох тэр хэрэглэгчдийнхаа сонирхсон стандартад одоо эрэлт хэрэгцээтэй байгаа тийм загваруудад чиглэж л одоо ингээд юугаа бүтээгдэхүүнийг хийж байгаа байхгүй юу. Одоо загваруудаа бэлтжээд ингээд туршаад байж байна. Тэгээ би чинь бас нэг эсвүүрийн програм дээр өөрөө суралцах гад Adobe програмууд судлаад ингээд Гэсэн 2020 онд ингээд Монгол улс төдийгүй дэлхийн нийтийг цар тахал гэдэг авилт өвчин ус айлгаж байна тий. Тэгэхээр энэ цар тахалт танай бизнест яаж нөлөөлөв? За бид нар тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа. Гэхдээ бас гайгүй. Ер нь бол монголчуудын тэр үндэсний үйлдвэрлэлээ дэмжих гэдэг энэ одоо нэг сэтгэлгээ нь одоо юу гэх юм бэ тий? Бодол нь айгүй мундаг болчих ер нь бол. Тэр би цар тахлыг бол баг тэр ингээл үндэсний үйлдвэрлэлээ дэмжих гэсэн хүмүүстэй хамт бол даваад тулчих шиг боллоо гэж бодож байна. Түүхийн эд мэдээс болоод бид хэд бас нөгөө компаниуд маань ажиллахгүй болсноос болоод бас нэг хэсэг жоохон зогссон. Тэгтээ бас ямар нэгэн арга олдоод бас нэг ингээд завсраар нэг ганц 2-14 хоногийн зайтай ингээд карантинуудаар сайн татаад ингээ явсан учраас бас ажил болол ерөөдөө зосхгүй л байгаагүй. Энэ одоо өхрийн шир үү тий? Тий, энэ одоо өхрийн шир, энэ усны хамгаалалттай хувирдаг арьс гэдэг бас нэг жоохон арай давуу талтай. Ингээр ингээ хувирдаг, ингээ шаргал болоод байдаг. Ер нь одоо цэвэр арьсан цүнхийг одоо яаж сонгож авд юм бэ? Арьсных нь энэ арт талыг хардаг юм лээ. Одоо энэ тестер байгаад байгаа шүү дээ. Энэ чинь ингээ энэ арт тал нь ингээд одоо маш юу байх юм бол боловсруулалт нь ингээд харагддаг. Угаас харьцуулаа харахаар мэдгэт нь айгүй ингээд бүрцгэр сулхан бах юм бол бас жоохон онцгүй байдаг юм байна гэд. Бид нэр ч бас ингээд судлаад явж байна л да. Энэ бол зузаан арьс, нэмгэн арьснууд дээр бол бүр юм гөлгөр чигдхэн байдаг. Зориултаас хамаарат нөгөө нэг чанар нь өөр байдаг. Ямар цүнх хийхээсээ, ямар бүтээгдэхүүн хийхээсээ хамаарат зарим нь зузаан, зарим нь хөнгөн нэмгэн байдаг. Хинтэрүү нэг юм бэлэг дурсгалын дэлгүүрт бол гаргаж байгаа. 23 дэлгүүр бас ингээд нөгөө худалдаачд бол холбогдсон байгаа юм. Тэгээд бид хэд бас нөгөө амжихгүй болохоор за жоохон өртгөхөөрөө болъё дараа холбогдъё гэж ингээд хойшлуулчаал байж байгаа. Одоо энэ цүнх чинь ямар үнээр гарч байна? Энэ цүнх одоо 225 мянга гарч байгаа. Цэвэр арьсан цүнх байна тий? Өхрийн арьсуудыг зузаан арьс юм тий? Ер нь бол энэ зузаан арьс. Одоо энэ цүнх ямар үнэтэй вэ? Энэ цүнх 300 мянга гэж байгаа. Одоо энэ арьс шир энэ тоногдод маргадлал энэ ингээд захилгаан маглахаан гэдэг энэ чинь зөндөө юм болж байгаа шүү дээ тий? Бүтээгдэхүүний үн бол өсөж байгаа. Ерөнхийдөө баг 30-50 өссөн юм уу да. Тоног төхөөрөмжийн үн хүртэл ингээд нэмэгдчихэд байгаа л да. Тэгээ бид нар ч бас ингээд нэг арьс авангуудаа айгүйх нөгөө хаягдл гардаг. Тийм учраас нөгөө нэг одоо ингээд томоор нь харах юм бол арьс нь хямдхан юм байна гэдэг хүмүүс хардаг байхгүй. Тэгтэл тэндээс ингээд шилж сонгож авахаараа ингээд бүртгэн бас нэлээд өндөр болоо явчихж байгаа. Үндэсний томоохон одоо цүнх үйлдвэрлэгч, экспортлогч тийм компани болохыг хүсэн ирээё. Тэгээ манай нэвтрүүлэгт урилгаар оролцсон танай хамт олонд баярлалаа. Маш их баярлалаа. Одоо ийм сайхан боломж олдож нэвтрүүлэгт орж байгаадаа би сайгүйх баяртай сэтгэл хангалуун байна. Хөдөлмөрлөж байгаа хүн бүхэн баялаг итгэвч юм
баялаг бүтээж эх орондоо сайхан амьдарцгаая. За өнөөдрийн нэвтрүүлэгт өрхийн үйлдвэрлэгч их мандах болон түүний гэр бүл оролцоод өөрсдийгөө хөгжүүлж, өөрсдийнхөө ажлын байраар хангаж явж байгаа энэ залуучуудаар үнэхээр бахархаж байна. Тэгээ Монголд иймэрхүү маягаар ажиллаж өөрсдийгөө хөгжүүлж байгаа маш олон 100 мянган залуучууд стартапууд мөн жижиг үйлдвэрлэгчид байдаг. Тэдний төлөөллийн нэг маань яалтч байхгүй их мандах болон түүний гэр бүл байлаа. За ингээд өнөөдөр нэвтрүүлэг энэ үрээд өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай.